Манай улсад 1999 онд анхны банк бус санхүүгийн байгууллага байгуулагдсан. Энэ цагаас хойш 522 банк бус санхүүгийн байгууллага нэгдэж үйл ажиллагаагаа явуулж байна. Тэд иргэдэд түргэн шуурхай зээлийн үйлчилгээ үзүүлдэг, гэвч эрсдлэх учраас зээлийн хүү өндөр байдаг юм. Эрсдлээ үрж гаднаас санхүүжилт авахд татвар өндөр зэрэг бэрхшээл энэ салбарт бий. Тэгвэл банк бус санхүүгийн үйл ажиллагааны хуулийг шинжилж эхэллээ. Хуульд хэд хэдэн чухал заалт оржээ. Монголын бичил бизнес тэлхэд банк бус санхүүгийн байгууллагууд хувь нэмэр оруулж ирсэн. Тэд арилжааны банк олгодоггүй зээлийг хэдийгээр хүү өндөртөөч шалгуур нөхцөл багтай барьцаа өрөнгөд тулгуурлаж шуурхай олгож ирсэн. Өөрөөр хэлбэл эрсдэл үүрдэг салбар гэж хэлж болно. Нөгөө талаар хэд хэдэн банк бус санхүүгийн байгууллага олон нийтэд нээлттэй хувьцаат компани болсон. Мөн технологийн дэвшлиг ашиглах болсон юм. Энэ бүхнээс үүдэж энэ салбарын хуулийг шинжлэх шаардлагатай болжээ. Нэн төрөнд зөвшөөрлийн тоог цөөлөхөөр төлөвлөд байна. 10 төрлийн тусгай зөвшөөрлийг зөвшөөрөл нэг бүрээр нь авах болгондоо санхүүгийн зохицуулах хороонд одоо хүсэлд холбогдох төсөл тийм ээ бүх бичиг баримтыг бүрдүүлж өгдөг байж байгаа. За энэ хуулийн төсөлтөр бол одоо төрөлжүүлээд итгэлцлийн, зээлийн, факторингийн, валют арилжааны гэх мэт ийм 4 төрөл болгоод хувааж байгаа. За энэ 4 төрөл дотроо зөвхөн нэг удаагийн тусгай зөвшөөрлөөр одоо итгэлцлийн компани жишээ нь одоо 12 төрлийн үйл ажиллагааг эрхлэх ийм боломж нээлттэй болж байгаа. Олгосон энэ зөвшөөрлүүдийг бол багасгах тал руугаа байгаа учраас ямар нэгэн байдлаар зөвшөөрөл олгох сунгахтай энэ харилцааг зохицуулж байгаагийн хувьд бол ямар нэгэн эрх зүйн хэмжээний акт гарахыг бол хориглож байгаа ийм үндсэн залтууд орсон байгаа. Энэ хуулиар хориглосон болон зөвшөөрлөөр энэ зөвшөөрлийн тухай бол зааснаас бусад холбогдлолтой бусад харилцааг бол иргэн хуулийн итгэл чөлөөтэй эрхлэж болохоор ийм хуулийн зохицуулж явж байгаа. Эрсдлээ өөрсдөө үрдэг учраас гаднаас хөрөнгө төвлөрүүлэх шаардлага банк бус санхүүгийн байгууллагад тулгардаг. Гэвч одоогийн зохицуулж байгаа хуулиар хэрэв арилжааны банк гаднаас хөрөнгө усгавал 5%-ийг нь татварт төлдөг. Харин банк бус санхүүгийн байгууллага 20%-ийг төлж байна. Иймд энэ тогтолцоог хуулийн төсөлд өөрчилж өгөхийг салбарын төлөөлөлд хэлж байна. Тоотой хэдэн томхон банксуудаас бусд нь бас тэр болгон чаддгүй л дээ. Тэгэхээр бол яг энэ хуулийн шинжилсэн хариулгын хувьд бол энэ дэр хязгаарлалт бол байхгүй. Тэр хамгийн чухал наа. Хамгийн гол юм юу гэхээр нэгэнт хуулиар хязгаарлагдаг учраас өнөөдрийн энэ санхүүгийн зах зээл дээр ажиллаж байгаа бүх банк санхүүгийн байгууллагууд гаднаас их өсөр босох боломжтой гэсэн үг. 2002 онд батлагдсан банк бус санхүүгийн үйл ажиллагааны тухай хуулинд 9 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ удаагийн хуулийн шинжилэлтээр зах зээлийн таатай орчин бүрдэн мөн шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг хөгжүүлэхээс гадна жижиг дунд бичил үйлдвэрлэл худалдаа эрхлэгчдийг дэмжих бодит өөрчлөлт гарна. Хамгийн чухал нь төрөлжсөн түргэн шуурхай үйлчлэгээ үзүүлэх, биржийн бус зах зээлийг хөгжүүлэх гарц нэгдэх нэ. Өмнө нь одоо санхүүгийн байгууллагууд маань өөрсдөө бүх зүйлээ хийгээд ингээд санхүүгийн үйлчлэгийг үзүүлдэг байсан бол одоо олон талын оролцогчтой болчих. Одоо бараа бүтээгдэхүүнөө борлуулж байгаа компани нь агентийн хэлбэрээр оролцсон, тийм ээ. Яг санхүүжүүлэгч байгууллага нь бол зээлийнхаа үйл ажиллагаагаа гаргаа явна. Харилцагчтай харилцах тал нь бол одоо бас өөр одоо зуршлагч байгууллагатай болдог юм. Ингээ олон талын оролцоотой санхүүгийн одоо байгууллага болж байна л да. Бидний зорж байгаа үр дүн бол энэ хуулийг батлуулах. Хууль батлагдсны дараагаар хуулийн хэрэгжилтэд бид хяналт тавина. Энэ хуулийг баталснаар салбарын цар хүрээ улам тэлнэ. Жижиг дунд үйлдвэр болон санхүүгийн үйлчилгээ бүтээгдэхүүн авч чаддаггүй зорилтод бүлэгт хүрч ажиллах боломж бүрдэх юм а. Өнөөдөр 522 банк бус санхүүгийн байгууллага байгаагаас дархалтыг нь авч үзвэл дийлэнх нь Улаанбаатар хотод төвлөрчээ. Монгол улсын давхарцсан тоогоор 4.8 сая иргэн тэднэр үйлчлүүлж байна. 5,000 гаруй боловсон хүчин, 23,000 гаруй иргэн энэ салбарын хувьцаа эзэмшигч. Салбарын нийт актив хөрөнгө 3.4 их найд төгрөг байна. Энэ нь нийт банкны секторын 8.2%-ийг эзэлж байна. Энэ бол өндөр үзүүлэлт. Нөгөө талаар хиймэл оюун ухаан, блокчейн зэрэг технологид суурилсан финтех зээл банк бус санхүүгийн байгууллагын нийт зээлийн 36%-ийг эзэлж байгаа нь бие даасан салбар болж хөгжсөнийг илтгэж байна.